Slide, no escape from reality. Open your eyes, look up. За, тэгээд шөнийн хагуугаар сонин сайхан юу байна даа? Тайван да. Чиний Facebook-ийн нэр чинь тийм байсан байх аа. Шөнийн ханхүү. Аа, тийм. Тэгээ хүргэн болох гээд байгаа залуу хаана 10 жил төгссөн юм дээ? Аа, би 5 дахь сургууль. Би чи гавладаггүй 10 жилийн шорон төгссөн юм шүү. Аа? Үгүй, чи энэ чинь л ингэ бичсэн байж тээ. Гавладаггүй 10 жилийн шорон. Аа, наа чин зүгээр тоглоомоор тийм бичсэн юм аа. Аав, та Алтайгийн фэйсийг яаж олсон юм? Окей. Их сургуульд хаана төгссөн? Би МУС-ыг төгссөн. Аа. МУС-д зурагт удирдлагын анги гэж байдаг юм уу? Аа? Ахаа, тэр юу яриад байгаа юм бэ? Үгүй, чи энэ чинь нэг гэрийн дээр зурагт удирдлагын ангид сурдаг гэсэн биш. Үгүй, ахаа наа чи харин зүгээр тэр үед тэгэл бичсэн байхгүй. Одоо тэгээд оппозитын фэн хуудсанд биш ээ, тэр чинь нэрээ өөрчлөөд юу болгочлоо. А, шөнө дундын яриа хоёрт юу хийдэг юм бэ? Зүгээр л. Өө аав, та дандаа яах гэж ингэж идэм бэ? За, чи энд харагдуулахгүй тохиргоотойгоор унтлаа чаадлаа гэж бичдэг байж амаад би ирээдүйн хүргэн дээр ярьж байна. Тэгэхээр киног яагаад кино театрт үзэж болдоггүй юм бэ? Үгүй, ахаа, би кино театрт үздэг шүү дээ. За, жоохон ширүү ярьчлаа. Ахыг нь машин жоох асуудалтай байгаа. Чамд таньдаг машин засварын газар байна. Ах нь нэг тийм газар яагаад байгаа. Өө ах, надад тийм найз нөхөд байхгүй шүү дээ. Бүхэл бүтэн 5000 найзтай байж ядаж ажиллуулдаг юм гэхэд засварт ажилладаг найз байхгүй гэж би чамд. Үгүй ах, би Facebook-ийн найзуудаас 50-ийг нь л тань. Окей. Сүүлийн асуулт. Чи намайг нэг инээлгээд тийм ямар нэг юм хийгээд онгоо ярих ч юм эсвэл яа тийм. Инээлгээд тийм. Аа, би бол бөмбөрцөн яригч. Ха ха ха. Ха ха. Хе хе. Окей, та хоёр ахиж хэзээ ч уулзахгүй. Би чам шиг хүнд охиноо өгч явуулж чадахгүй. Амиа яг гэж үгснээ охин. Дээр нь чи Алтайг итгэж болохгүй юм билээ. Үгүй, яагаад ахаа итгэж болохгүй гэж? Дээр би чамтай хамт PUBG тоглосон. Гэхдээ чи мэдээгүй байх. Чамд илүү дуран байсныг би мэдсэн. Гэхдээ чи үгүй байсан ч гэсэн. А, нэгүр тооцоо гэр. Амиа яа гэж. Охин мохин эрүүлэхтэй.